Баруун ингэр дээрх замчилгааг хий. Үүний тулд нэгдүгээр алхам. Бэлхүүсний танаасыг ташааны танаас руу шилжүүлээ. Хоёр танаасаар хязгаарлагдсан хэсгийг хөдлөх хэсэг гэж үзээ. Ташуу шугамаар зураслаа. Хөдлөх хэсгийг хүхний төвөрт цэг хүртэл хаачлан бэлхүүсэнд байсан танаасыг хааж ташааны шугамтай нийлүүлээ. Алхам 2. Ташааны шугамыг хааж мөрний шугам руу шилжүүлээ. Үүний тулд шин танаасны байрлах хэсгийг тэмдэглэнэ. Танаасны байрлах хэсэг нь загвараас хамаарахыг анхаараарай. Танаас болон шин танаасны байрлалаар хязгаарлагдсан хэсгийг хөдлөх хэсэг гэж үзээ. Тэмдэглэе. Хөдлөх хэсгийг хаачлан авъя. Танаас маань нэг байрлалаас нөгөө байрлал шилжихдээ үндсгийн хувьд хэвээр хадгалагдах болохыг анхаараарай.